анхаарахгүй идэхгүй цаашаа явхурлаа. Одоо ч хоёрын бүлэг 33 бүлэг гэж цаашаа улсын урлын гишүүд хуваагдахгүй гэж аль байсан мэдгдсэн. Тус ном эзүүг олж чадсан уу гэдгийг бид тодруулсан юм. Эрхэрч намын 32-ын бүлэг Эгс ерхий сайд Эрдэнэ нотын өрөөнд, харин 33-ын бүлэг нь ерхий сайд Хүрлсөхийн өрөөнд хуралдаад хоёр талдаа улам нэгтрээд удаж байгаа. Эмээлийн бүрэг шиг идэрсэн хагарсан энэ асуудлаа тус намынх нь нуух гэж оролдогч ил хөвгтэй гишүүд нуулгүй хэлтгэ. Харин Монгол Ардын нам 4 өдөр 4 шин хуралдаад эвлэрсэн цаашдаа намын бүлэг 2 хуваагдахгүй гэж Монгол Ардын намын шин дарга мэдээдэж байсан. Харин тус намын гишүүд эвлэрлийн тухай хэрхэн хэлхийг хамтдаа сонсъё. Энэ ийм нэгдлийг зангидад гарч чадсан бол энэ хурлаас одоо тэгэл цаг хугацаа харандаа цаг хугацаа харна. Ер нь бол сүнс байгуулалтын сэтгэл хөдлөл гэж байхгүй гэж яриад байгаа. Тэгээд одоо энэ улаад нэг жоохон энэ зүйл болж ойлгоцсон юм лээ гэж бодож байна. Тэгээд цааш тийм асуудлын хэрэгслийн үүдэн ярьцаас бүсэлж шалтгаална. Гэтэл нэг олсон байлгүй үү? Тийм. Энэ нэг зүйл олсон гэдэг нь одоо тухайлбал юугаар одоо харж болох бол олон нэг иргэд маань үйл ажиллагаа гараад харуулна шүү дээ. Тийм үнний шалгуур бол одоо амьдрал. Тэр амьдрал дээр юм яаж явах нь тэр чинь өөрөө өмнөөс хариулт болно гэж би бодож байна. Тэгэхээр чи миний хурлын сайн ярим гэж өөртөө хэлсэн. Ямарсан салцсан нэгдсэн гэж би бодсон. Нэгдсэн гэдэг нь юугаар нотолж болох вэ? А мэдээж үл ярихад бол энэ нэгдлээ баяа л гэжсэн тийм. А үүдгээр нь яаж харагдах болох вэ? Магаш харагдсан шүү дээ. Өөрөөр бодвол тэгин дэвшиж гэнэ үү дараад нь ийм юм юм шиг нэрх юм болж байна уу гэдэг санаа төрсөн. Энэ бол та бол баг хурлын гишүүний хувьд бол ер нь бол нэгдээ бид урагшлаад явах нь л гэсэн ийм бодолтой хурлаасаа болсон байх тийм үү. Тэгээд намын дарга 32-ын бүлэг 33-ын бүлэг гэж байха байлаа. Намын хагарал энд цэг тавьдлаа гэж хэлж ирсэн. Хэлэх нэг хэрэгэлтэй. Яг үйлдэл дээр яаж явагдах юм бол үнэхээр ийм нэгдэлтэй болоод савсан гэж ойлгож болох уу? Одоо тэгээд юм хийхдээ бол яг та өнөөдөр тодорхой хэмжээнд улсын их хурлаа нийслэлийн одоо бүлгийн хэмжээнд бол үүсэтэй асуудлууд байгаа гэдэг. Тэгэхээр асуудлууд бол цэг тавих хэрхэн одоо юм гэдэг ямар арга замаар хийх хэсгийг бол Монгол Ардын намаас бол хурлын асуудал гэдэг. Энэ бол цааштай бол ямар ч шийдэгдэж үтэх мэс харж байна. Тэгээд намын дараа хөрсөх 32-ын бүлэг 33-ын бүлэг гэж байха байсан. Ийм нэгдэлтэй урагшлахаар болсон гэдэг ийм мэдээллийг хийж ийлээ. Яг Монгол Ардын нам ийм нэгдлийг цангадаа цаашаа алхахад бэлэн болсноо ер нь энэ удаагийн хурлаар ер нь эвдэж эвлэлдэж нэгдэж чадсан болов. Айгу болгоо. Болгоо гэж. Үйл ажиллагаанаас нь харагдах уу? Одоо ч гэсэн аль мэдэх яах вэ? Цагц цагаас шалгуур тавь. Их хурд ер нь хэр үр дүнтэй орлоосан юм бэ? Их хурд зоо. Их хурд хэвчээ ажиллагаатай хийсэн намын дараа сонгосон. Нам бодлоо шийдвэрүүдэд шилжсэн. Монгол Ардын нам эвлэл чадсан уу? Нэгдэж чадсан уу? Хурлын уурын цэцэд бол одоо үндсэндээ бид одоо энэ асуудлаа хангалцлаа гэж хэрхэн төвшөндөө ярьсан. Тэр хурлаас хангалт бол хэрэгдэхдээ юу хүсэж байна гэвэл хоёрыг хүсэж байна шүү дээ. Доктортой засаг аа энэ нэгтэй байх хэрэгтэй хүсэж. Тэгэхээр бол одоо үндсэндээ бид нэг ололцсон гэж бодож байгаа. Энэ үүдтэй юунаас амлах уу? Одоо улсын хурлдах юм бол юм үйл ажиллагаа. Тэгэхээр цаашдын том улсын хүрээн дотор ямар бодлого явуулах уу гэдгээс маш их юм шалтгаалнаа. Эдгээр гишүүдийн ярианаас харахад эвлэрсэн гэдэг үг тэнч олон сонсогдохгүй байна. Харин хөрсөх цаашдаа хэрхэн хөдлөх, ямар шийдвэр гаргахаас хамаарат эвлэрэх үү, эвдэрэх үү гэдэг нь тодорхой болох мэт хариултуудыг Монгол Ардын намын гишүүд өгч байгаа нь анхаарал татлаа. Монгол Ардын нам 28 дугаар их